Энэхүү подкаст нь хүний амьдрал болон хүний сэтгэл зүйн тухай гүн ухаарлуудыг эмхцэгцтэй мэдлэг болгож хүргэх зорилготой юм аа. Сэтгэл судлал, философи, утга зохиол, өөрийгөө хөгжүүлэх салбарууд дээр суурилсан бодит үнэн мэдлэгээр дамжуулж та өөрийн амьдралаа илүү бүрэн дүүрэн, онц мэрэгэн, чин үнэнчээр амьдрах болно. За, энэхүү дугаараа existentialism-ийн тухай цуурлаа өргөлүүлж ярих болно. Тэгээ нэгэн quote бол нэг жижигхэн story-гоор эхлүүлцгээе. Бодит үнэнийг хайх эрэл нь хамгийн осолтой даалгавруудын нэг юм. Учир нь энэ нь чиний амьдарч байгаа дэлхийн ертөнциг үг хөвдөг. Нисаргадаата махарч. Би гадаа модон сандал дээр сууж байна. Иргэн тойрноо ажинд. Хүмүүс хортоо ортоо алхаал. Нүдний өмнөөр сүр сар хийж өнгөрнө. Тэнд нэгэн мод нүдэнд минь онож тосно. Амьдралт минь анх удаа энэ хүн мод надад харин мэдрэмж төрүүллээ. Сонин болох хэлбэртэй бор суурин дээр салаалсан өчрүүд судлоод нь нэг л тохгүй арзар харагдана. Би дотроо яагаад би энэ модны төлөөдгийг анзаарч байгаагүй бол тоо гэж бодно. Ингээд мод ч яах вэ? Би өөрөөхөө тухай ийм санаа хачин төлөөдгийг бас анзаардаг юм болоо. Ер нь яагаад гинт энэ модны сандал дээр юм бодож сууч вэ? Гинт л өөрийгөө мод шүртэж байгаагаар өөрийгөө яг одоо л олж нээчихэж байгаа шиг. Мод ч хязгаарлалтгүй энэ хорой ертөнцийн бүхэл зүйлстэй аль хэдийн цуг орооцолцоор яг одоод ирчихжээ. Шидэгцэн юм шиг мэдрэмж төрж байна. Юмнууд нэг л танил санагтаха байчлаа. Бүх зүйл хоосон санагтна. Тэр модны хар гаргийн мэт ацалтаагүй деталууд шиг юм болгонол цаадгүй дээ. Ямар ч агуулгагүй, шалтгаангүй, тохиоллын харин мэт санагтна. Миний энэ дэлхий дээр хөрх хэлэлтөө богинохон оршихуу хүртэл над цаа ясан энэ амьдралыг би өөрөө удирдахч нь болж сайхан амьдрсан уу? За, саяны бичсэн бохинохон ишлэлээр existentialism-ийн үндсэн мэдрэмжүүдээс шингээхийг хичээлээ. Existentialism-ийн үндсэндээ бидний эрхчлөлөө, ултуг учир, зовнил төгшөр, хөв хүний амьдрал, authentic буюу чин үнэн амьдралын талаарх одоо цогц философи юм. Ерөнхийдөө одоо Дани философч Сорен Киркегард болон Францын зохиолч Жон Пол Сартра дээр төвлөрч ерөнхийдөө энэ дугаарыг хийсэн байгаа. За тэгээд Фридрих Нишег бас баг зэрэг дурдсан байгаа. Гэхдээ түүний тухай ерөнхийдөө тусдаа бичлэг дугаар олгож гаргал зүгтэй гэж бодож байна. За, Сорен Киркегардыг ерөнхийдөө existentialism-ийн өвөг эцэг гэж нэрлэгддэг. Энэ хүн маань одоо 19-р зууны ихэнх ахсын Дани улсын философч юм байна. За, түүний философи нь ерөнхийдөө хувь хүний амьдрал, сэтгэлийн түгшүүр зовнил, цөхрөл буюу despair, passion буюу хүчтэй өсөлт тэмүүл, мөн итгэл үнэмшлийн эргэн тойронд ерөнхийдөө яригддаг. Эдгээрийг ихэнхийг нь авч үзэн. Гэхдээ Киркегард нь бас христийн шашинтай хүн байсан болохоор түүний passion юм уу, итгэл үнэмшил гэдэг ойлголтууд нь шашинтай хүмүүст илүү хамааралтай. Тийм болохоор бас эдгээрийг дөрөхгүй өнгөрөх байхаа. Одоо хэдийгээр existentialist философичд нь ихэнх нь бурханд итгэдэггүй атеист хүмүүс байдаг ч гэсэн Киркегардийн хувьд бол христийн шашинтай хүн байсан. За тэгээд иймээс existential philosophy-г шашинтай хослуулж улам хүчтэй болох боломжтой, улам үнэн цоортой, бүрэн итгэл үнэмшлтэй хурах боломжтой. За, Киркегард нь бас өөрийнхөө нэр дээр биш, ерөнхийдөө сонисоно нэрнүүд дээр бүтээлүүдэд төрөвдөг байсан юм байна. Энэ нь бас олон шалтгаантай байсан бах. За, бас түүний бичвэрүүдийн хэм маяг нь ерөнхийдөө их өрмөц байсан. Ян зүрийн хошигнол, хэтрүүлэг, өгөөдөл зэргийг ашигладаг байсан болохоор бас ойлгоход хэцүү гэж хүмүүс дүгнэдэг юм байна. За, харин Францын философч Жан Пол Сартр existentialism гэдэг хөдөлгөөнийг одоо 20-р зууны дунд үед Францаас эхэлж түгээн дэлгэрүүлсэн гол хүнийг хэлж байгаа. За, тэгээд түүнтэй холбоотойгоор Альберт Камо, Симон де Бувуар, Марлю Понти зэрэг Францын утга зохиолын болон философичд хүмүүс бас хамааралтай байдаг. Гэхдээ эдгээр хүмүүсийг бас энэ дугаар дээр нэг их ярьж чадахгүй. Гэхдээ товч дурдхад бол Симон де Бувуар нь бол Жан Пол Сартрагийн насан туршийн хамтрагч, найз өхөн байсан. Энэ хоёр existential philosophy-г өөрсдөө хэрэгжүүлж одоо түүгээрээ бүрэн дүрэн амьдрсанаар биднэрт яаж эрхчлөөтэй мөртлөө чин үнэнчээр амьдрахыг
харуулсан гэж хэлж болно. За хэдийгээр олон жилийн туршид одоо бусад хамтрагчтай байсан ч гэсэн тэдний харилцаа нь одоо хамгийн гүн, хамгийн чухал байсан гэж болно гэж хэлж болно. Тэр хоёрын хувьд бол бибинэ ерөнхийдөө айгүй тийм хайртай, хамгийн их хүндэлж үздэг. За тэгээ Сартрагийн бичвэрүүдийг бас Симон де Бовор ерөнхийдөө банк тогтмол нэгталж, эргэцүүлж бас өөртөө нь ерөнхийдөө ярилцдаг байсан юм. Тэр хоёр бас ихэнхтэй айгүй цуг сууж юм бичдэг байсан. За тэгээд Симон де Бовор бол бас айгүй тийм амар агуу юм хэвтэл та айгүй толгойтой. Энэ хоёр маань одоо экол политехник илүү юу лээ тийм амар лаг сургуулд ерөнхийдөө 1 2 дугаар байраар орж ирсэн. Тийм ерөнхийдөө мундаг хүмүүс хоёлаа. Тэгээд тэр үедээ эмхтэй хүмүүст бол ерөнхийдөө амар хэцүү байсан. Гэхдээ Симон де Бовор бол бас айгүй тийм хүнд нөхцлөөс тэр хэцүү сургуульд орж тэр шалгалтыг бүр амар сайн өгсөн байдیں۔ За тэгээд түүний бас юу Second Sex гэх ном нь одоо феминизмын хөтөлбөрт маш том үндэс суурь болж гсэн. Тэгээд эмхтэй хүн түүхэндээ ерөнхийдөө ямар байр суурьнаас ирсэн, ямар нөхцөлд байгаа гэдгийг айгүй сайн судалж бичсэн тийм ном байдаг. Тэгээ энэ ном манаас юу нэгдэ тэр үедээ шуугиан таарсан бүтээл байсан. Тийм. Симон де Бовор бол бас миний дуртай философчдын нэг. За тэгээд ерөнхийдөө голцоо Киркегорд болон Сартр дээр суурилж юмнуудаа ярина. За тэгээ ерөнхийдөө энэ дугаарыг бүтцэн гэвэл нэгдүгээрт хувь хүн буюу субъектив амьдралын талаар ярина. Хоёрдугаарт харийн авцалтаагүй мэдрэмжүүд болон нихилизм, утга учир, найдвартай талаар ерөнхийдөө ярина. Эдгээр нь ерөнхийдөө одоо хоосон чанартай төстөө гэж хэлж болно. За 3 дугаарт хувь хүний эрх чөлөө, тэр дундаа одоо facticity болон transcendence муу нөмшил, тэгээ anxiety болон буюу одоо зовнил гэдэг зүйлийн талаар ярина. За тэгээ төсөл нь ерөнхийдөө чин үнэнчээр амьдрах гэдэг нь ямар шоу харагдах талаар практик жишээнүүдийг дурдах болно. За тэгэхээр хувь хүн болон субъектив амьдрал дотоод ертөнцийн талаар ярив. Киркегордын хувьд бол бидний анхаарал хандуулах ёстой зүйл бол бидний өөрсдийн хувь хүний амьдрал, бидний дотоод ертөнцийн гэж хэлсэн байдаг. Гэхдээ энэ бүхэн хаанаас үүдэлтэй вэ? За ерөнхийдөө 50 сая жилийн турш одоо Hunter Gatherer Revolution-оор бид үдээд төрсэн. Одоо байгалийн хатуу хахир нөхцөл, дайнтлаан бүрийг давж одоо хүн төрөлхтөө үдээд хурч ирсэн шалтгаан бол бидний омог амиг үүсгэх, бүлгэм үүсгэх, нэгдэх, хүчээ нэгтгэх чадвар юм. Бид ерөнхийдөө хамтын хүчээр л одоо бусад амьтдыг болоо одоо байгалийн хахир үзэгдлийг давж дийлсээр ирсэн. Бид нар омог үлгэрэл байх зорилготой гэж хэлж болно. Одоо бидний генд програмчлагдсан ч гэж хэлж болно. Бид ганцаараа байх хувь хүн болж явахыг ерөөсөн мэддэггүй. Угаасаа омог амигт бүлгэмдээ хараалагдсанаар бидэнд ашиг тустай байсаар ирсэн. Хэрвээ омог үлгээсээ жигдэх юм бол бид өвдөлтийг мэдэрдэг. Иймээс одоо бүлгэмдээ хараалгахын тулд хүмүүс одоо юу хүмүүсийн юу хийдгийг хийж, юу идэхийг идэх хэрэгтэй. Ерөөсөө дуурайх хэрэгтэй л гэсэн. Чи бусад хүмүүс юу өсөж байна тэрийг л хүснэ. Чи бусадтай байн өөрийгөө харьцуулж тэдэнд юу хэрэгтэй байгаа, юу жаргалтай болгож байгаа тэр зүйл рүү л их татагддаг. Одоо өөрийгөө байн бусадтай харьцуулах шаардлага гардаг гэсэн. За тэгээд ер нь 2000 жилийн өмнөөс эхэлж хүмүүс одоо өөр өөрсдийн эрх чөлөөний талаар бодож эхэлсэн. Би дааж одоо өөр өөрсдийн хувийн амьдрал бусдаас хамааралгүй эрх чөлөөтэй хүн гэж одоо бүрэн дүүрэн амьдрах талаар бодож эхэлсэн. Зүг бурагийн талаар ярьж эхэлсэн. Орчлон ертөнцийг анзаарч одоо юмыг гүн тунгааж бодож эхэлсэн. Тэгсэн хэдий ч энэ одоо омог аймгийн шинж одоо шинж чанар бидний одоо хэрэгцээ маань өнөөдрийг хүртэл бидний генд бараг бичигдсэн, тархинд програмчлагдсан гэж хэлж болно. Бид одоо өөрсдөө бусадтай байн харьцуулдаг. Бид одоо тэгтээ гадаад юмсын шинж чанаруудаар нь дүгндэг. Одоо бусад хүмүүс лаг баян, лаг од, лаг амжилттай мундаг яваа, юу гэдгийг лаг царайлаг ихнэр нөхөртэй, лаг гоё машинтай, байшинтай, Instagram followerтай ч гэдэг юм юу гэдэг. Тэгээ бид нар үргэлж эдгээр зүйлүүдийг ерөнхийдөө нууцхан хүсдэг л дээ. Угаасаа айгуу тийм гоё мэдрэмж төрүүлдэг, хүсэхгүй зүйл гэж юу аах вэ? Энэ донд бүхэл хүн хүсэж байгаа юм чинь ер нь чич бас хүсэхэд угаасаа юу нь буруу аах вэ? Тийм үү? Existential өстөд явууд бол маш толоор үгүй гэж хэлдэг. Бусад бүх хүний хүсэж байгаа хүсч
Одоо босоод бүх хүний хийж байгаа хийвэл чи 20 сөрөгний нэг хэсэг л болно гэсэн. Must уусч өөрийгөө алддаг. Өдөржин одоо зурагтар драма үзэл, нүрээ оцсонда наагаал, тэгээ өчөөхөн таашаалуудаар амьдлаа дүрхийг л ерөөхдөө 20 сөрөг гэж байгаа. Тэгээ энэ бас одоо гадаад харагдах үзмжээр харьцуулах бол ер нь их буруу. Яг хүн болгон дотроо яг ижлэхэн юм бодож ижлэхэн юм сэтгэж мэдэрдэг байсан бол яг гэхдээ бид өөрсдийн гэсэн субъектив харах өнцгтэй тэр нь хүн болгоных ялгаатай гэдгийг санах хэрэгтэй. Одоо бууз надаа амар гоё амттай байхад хууш орч хамт бусад хүмүүст одоо гоё ээж магадгүй. Зүгээр л одоо бусад хүмүүс хууш өр идэ жаргалтай харагдаж байгаа болохоор л хууш өр идэх гэдэг бол солиор буузан дортой гэж ер нь яагаад хууш өр идэж байгаа юм те. Чи ерөнхийдөө би одоо ин бууз идэж харагдтал одоо гадархуут гадуурхагдах магадaltaй гэж магадгүй. Одоо төрөө дөрцөн шиг бид нэр одоо бүлгээсээ жигцэн мэдрэмжийг авах дурггүй. Энэ одоо бидтрийн тархинд програмчлагдсан цусандаа байдаг болохоор бууз идэж харагдхаас айдаг. Ерөөсө масаас өөр зүйл хийхээс одоо жоохон төгшөөдөг, энэ жоохон айдсыг давуулдаг. За ер нь ингээд хууны ертөнцийг анзарах эсвэл одоо тэр дундаа бусдын хууны ертөнцийг дотоод ертөнцийг анзарах бол амар том чадвар. Одоо өөрийгөө бусдын оронд тавьж үзэх гэдэг бол одоо өнөөгийн нийгэмд байдаггүй маш одоо ховор чадвар. Бид нар одоо энэ дээр бүр амар муу бүр үнэн суг гэж хэлж болно. Хэрвээ одоо хосууд сайн ойлголцдог байсан бол Америкт саллт 50% байхгүй байх байсан бах. Тэгээ яг үн дээр тэр үлдсэн 50% нь 40% нь аягүй бол хүүхдээ төлөөл аз жаргалгүй зүгээр гэртээ амьдртаг ч байж магадгүй. За за тэр ч яах. За тэгээд ер нь эцээ эцэс зөвхөн чиний л хувь чамайг юу аз жаргалтай болгодог вэ? Тэр л чухал гэж existentialist-уд ерөнхийдөө үздэг. Одоо Kierkegaard бол энэ бүхэн субъектив харах үндсэг. Тэгээд чи өөр хүний одоо ил ухамсар юу мэдэрч байгааг хэзээ ч бүрэн дүрэн хүрч чадахгүй. Бусад хүмүүс ч гэсэн чиний мэдэрдгийг ерөнхийдөө бүрэн дүрэн мэдэрч чадахгүй. Чамайг бүрэн ойлгохгүй. Чиний хувь хүний амьдралд болол чамд хамгийн чухал. Тэгээд үүнийг чийл ерөнхийдөө гартаа атгах гэж хэлж байгаа. Kierkegaard-ийн санаа бол ерөөсөө л юм. Үндсэндээ бол энэ чиний л амьдрал, өөр хэний ч хүрч чадахгүй амьдрал. Чиний хамгийн их санаа зовх ёстой зүйл бол гадаад ертөнцийн фактууд биш. Эдийн засаг биш. Яг үүндээ чиний дотооддох сэтгэлийн сүнслэг амьдрал гэж хэлсэн байдаг. За тэгэхээр би гэдэг хүн чинь өөр өөрийн л амьдралаар амьдрах ёстой болж тарлаа. Би л одоо өөр өөрийнхөө мастер нь байх ёстой болчлоо. Бусдаас зөвлөгөө авах ч гэсэн эцээ эцэст би л шийдрийг нь гаргах юм байна. А зарим нэг existential мөндүүдийн талаар ярилцъя. За үүний нэг нь бол одоо харийн юм шиг авцлаагүй мэдрэмжүүд байдаг. За эдгээр нь ерөнхийдөө одоо бусад зүйлс гэдэг одоо ойлголттой бол ерөнхийдөө нягт хамаатай. Тэр дундаа яг бидэн шиг одоо дотроо хувийн амьдралтай байдаг ийм бусад хүмүүс ялангуяа хамаарлаа. Одоо Хайдегерийн дугаар дээр бид нар дэлхийн донд байх, цуг байх гэдэг ойлголтуудыг гаргаж ирсэн тий. Тэгээ энэ маань ерөнхийдөө зүгээр би одоо бусадтай байнга заавал цуг байдаг гэсэн санааг илтгэдэг. Бусад гэдэг зүйлүүд нь ерөнхийдөө одоо хүн төрлөختөн юу байдیں۔ Ид зүйлс. Тэгээд тэр дундаа бүр чиний бодож сэтгэж байгаа соёлоос чамд өвлөгдсөн одоо дадал зуршлууд тэр бүх зүйлийг хэлж байгаа. Тэгээд ерөнхийдөө бусад гэдэг зүйлүүдээр одоо би өөр өөрийгөө олж нэх боломжгүй. Иймээс намайг одоо өөр хүн харж байгаа гэдгийг би анзаарах үедээ л өөр өөрийн гэсэн характер, хүн чанар гэдэг зүйлтэй байгаагаа олж мэддэг. Хэрвээ намайг ингэж харж байгаа бусад хүн надад байгаа гэж мэдрэгдэггүй байсан бол би өөрөөхөө тухай ерөнхийдөө бодохгүй гэсэн. Илүү тодорхой ярих юм бол одоо миний субъектив байдал нь бусад субъектив өнцгүүдийн хувьд зүгээр л тэдгэрийн одоо ертөнцийнх нь нэг эд зүйл болж тосж байгаа тий. Одоо өөр нэг хүний субъектив ертөнцид би зүгээр л нэг танихгүй юм байна гэж харагдж байгаа. За ийм байдлаар ерөнхийдөө гуравдагч итгэдэг өнцгөр өөрийгөө харах боломжийг нээснээр би одоо ерөнхийдөө өөр өөрийн бодж явдаг тэр би гэсэн зүйлүүдээс
тусгаарлагдсан. Яагад гэвэл одоо миний хин бэ гэдгийг объектив үнэн байдлаар зөвхөн бусад гэдэг зүйл нээж чадна. Энэ нь ерөнхийдөө би өөр өөрөөсөө бас тусгаарлагдсан бас нэг төрлийн харийн мэдрэмжийг илтгэж байгаа. За зарим хүмүүс өөрсдөө нийгмээс салангат авч үзэж одоо нийгмийг хий оосон утга учиргүй гэж боддог. Нийгэмд оролцож байгаагаар ерөөсөө боддоггүй. Нийгмийн системний эдгэр хүмүүсийн хүсэл эрмэлзлийг ерөөсөө тодорхойлдоггүй. Энэ нь бас ерөнхийдөө харийн мэдрэмжийг тусгаарлагдсан мэдрэмжийг өгдөг. За бас өөрний хэлбэр нь бас хүний ил ухамсарт одоо миний одоо яг харж байгаа мэдэрч байгаа зүйлүүд доторх объектууд нь бас харийн юм шиг мэдрэмж илэрч болдог. Яг үл одоо бусад объектууд нь бусад буюу одоо би биш миний нэг хэсэг биш гэдэг чандраа авч үлддэг болохоор тэр бас ерөнхийдөө харийн мэдрэмж төрүүлдэг. А тэгээд тэр харийн мэдрэмжийг арилгахын тулд одоо тэр зүйлийг бүрэн эзэмшиж мастер нь олж өөртөө авчирч төгөх оролцолыг хийдэг. За ер нь бид нар өөрсдөө ойлгож чаддаггүй одоо бүдүү гадаг зүйлүүдээр дүүрсэн дэлхийд амьдарч байгаа яг үнэндээ. Шинжлэх ухаанч бас яг үнэндээ одоо янз бүрийн дээд түвшний математик, хууль, онол, технологиуд зэрэг зүйлсүүдийг одоо тиймэрхүү юмар бидний бөмбөгцснөр одоо биднийг байгальт дэлхийгээс олон холдуулж одоо харийн мэд санагдуулдаг. Бидний дотоод мөн чанар, бидний мэдэрдэг эмоц ч юм уу, тийм зүйлүүдээс илүү жоохон салах гээд байдаг. Тэгээд шинжлэх ухааны бүтээгдэхүүнүүд нь одоо бидэн шиг энгийн хүмүүний хувьд бол сайн ойлгодож амархан тусч уусдаггүй. За энэ харь гаргийн танил биш мэдрэмжтэй холбоотойгоор бас нихилизмийн тухай ярьцгаая. Нихилизм гэдэг нь ерөнхийдөө бүх зүйлийн ямар ч утга учиргүй, үн цэнэгүй, хүсрэмжит биш байдлыг илтгэдэг. Утга учир байхгүй гэдэг нь ерөнхийдөө юмс үзэгдэл зүйлс болгон угтаа ямар нэг зориг, ямар нэг шалтгаан эсвэл ямар нэгэн тодорхой илэрхийлж байгаа зүйл яг үүндээ байхгүй гэдгийг илтгэдэг. Одоо үүнд existential nihilism гэдэг нихилизм гэдэг ойлголт өгдөг. Энэ нь ерөнхийдөө одоо гурван төрлийн нихилизмээс бүрддэг гэж үздэг. А нэгдүгээрт moral nihilism буюу одоо ямар ч сайн муу гэсэн зүйл байхгүй илтгэдэг. Бид нар бүгдээрээ л тархиндаа энэ нэг буруу зүг гэж ойлголтуудыг ерөнхийдөө бий олгодог. Энэ бидтрийн төсөл гэж хэлж болно. Одоо тийм universal бурхны зурсан тийм сайн муу гэдэг зургийн ойлголтууд бол байдгүй. За эпистемологийн нихилизм гэдэг нь бидтрийн олж мэдж байгаа мэдлэгийг хизээч үнэн гэж баталж чадахгүй гэлтгдэг. Ерөнхийдөө боломжгүй зүйл. За cosmic nihilism гэдэг нь илүү existentialismтай айгүй нягт хамаатай ойлголт. За энэ нь ерөнхийдөө хорвоо ертөнц тэр жигтэй зүгээр л хосоо одод гараг ирхсэн мөргөлдөн ямар ч бурхангүй, ямар ч чиглэлгүй, ямар ч зохиомжгүй, ямар ч оюунгүй, ямар ч шалтгаангүй байгааг илтгэдэг. Бүхэл зүйл зүгээр л одоо тохиолдлын шинжтэй. Гүн утга учир гэдэг бол бидний бүтээсэн хийсвэр төсөл гэдэг. За, Марк Мэнсны нэг ном дээр бичсэн ичлэлийг би энэ дотор дий. За, нэг өдөр чи болон одоо чиний бүх хайртай хүмүүс ч нөхөн дэлхийд ирэх цөөхөн хитэн ширхэг хүний хийсэн бүтээсэн хэлсэн зүйл нь одоо маш өчөөхөн богино хугацаанд л тэр үедээ л хамаатай. Бид нар зүгээр л энэ ертөнцийн одоо өчөөхөн цэнхэр цэгэн дээр ямар ч даацгүй ачаалбагдлгүй хийсч байгаа тоосонцрууд. Бид нар одоо өөрөө өөрсдийн онц ачаалбагдлыг төсөөлдөг. Бид зориг гэдэг зүйлийг зохиож өөрсдөө итгүүлдэг. Бид нар яг үндэ юуч одоо хязгааргүй цаг хугацаа огторгуй орон зайны хувьд чиний тэр алтан медаль авч байгаа чинь хорон ертөнцид ямар ч хамаагүй л дээ. Гэхдээ чамд бол хамаатай, чамд хамаатай болохоор л чи өөрөө өөртөө энэ бүхэн цаанаа одоо маш том гүн утга учиртай гэж итгүүлдэг. Өөрийн хий яосон чингүүдэлтэй дарагдахгүй тулд бид өөрсдөө одоо ямар нэг чухал найдлага төсөөлж бий болгочоод тэрний хадлуу амьдэрдэг. Одоо бүх амьдралаа тэгж амьдэрчихсэн болохоор чамд энэ факт юу гэдэг харин санагдах байх л та. Одоо ямар нэг юм хамаатай байж ямар нэг юм найдлага төрүүлж ийж л одоо тэгж найдлага төрөхгүй л бол амьдрах ерөнхийдөө шалтгаангүй болчихно. Одоо загсанд ус хэрэг хэрэгтэй байдаг шиг бидэнд найдлага гэдэг зүйл тийм их хэмжээгээр хэрэгтэй байдаг. Аз жаргалын эсрэг зүйл бол уур хилэн биш. Одоо уйтгарахгүй нэг гэдэг зүйл биш. Хэрвээ ч одоо ууртай юм уу гонхтой байвал ядчлал ямар нэг зүйл чамд хамаатай
болоод л тэгж байгаа гэсэн үг. Тэгэ чамд найдаж явж байгаа зүйл байгаа гэсэн үг. А харин ад шаргалын эсрэг зүйл бол найдлага алдах. Юу гэдэг эцэс төгсөрлөхгүй тийм саарлах, дунаартах, бууж өгөхлөлт гэж хэлж болно. За тэгээд энэ маань ерөнхийдөө сэтгэл зүйн айгүй олон эмгэгүүд болох одоо anxiety, depression зэрэг зүйлүүд ерөнхийдөө үндсээр болж үүдгийг ерөнхийдөө psychotherapy-гийн салбар айгүй их харуулсан байдаг. За тэгэхээр ийм болохоор одоо маш олон хүмүүс ерөнхийдөө шашин руу шуурдаг. Яагаад гэвэл шашин нь одоо хүний байнгын ойлгомжгүй тодорхойгүй байдлыг хүлээн зөвшөөрч үүнтэй нүүр тулахын тулд итгэл үнэмшлийг оронд нь шаарддаг. Зүгээр л одоо бүрэн дүүрэн итгэх хэрэгтэй. Тэгснээрээ одоо энэ зүйлүүдийг даван гарах гэдэг ойлголт. Тэгээ бидний хийж байгаа бүхэн ерөөдөө энэ хүү ертөнцийн одоо хоосон чандраас зугатах гэсэн оролдлого гэж ч бас хэлдэг. За тэгээ ерөнхийдөө ер нь хүн төрөлхтний одоо түүхэнд бидний найдлага тавьдаг байсан бол ер нь юу юм бэ? А тэгээд existentialist-уудын хувьд бол ерөнхийдөө барууны орнуудыг ерөнхийдөө ярьж байгаа. Тэгээд энэ дундаа одоо барууны орнуудын хувьд бол христэн шишээ бүгд одоо христийн бурхан айгуу чухал үүрэг гүйцэтгэдэг. Тэгээд христэн шишэнтэй хүмүүсийн найдлага бол ерөнхийдөө өгснийхаа дараа диважан руу явах тэр найдлага гэдэг. Сүүлийн баг одоо 2000 жилийн туршид энэ хүү шүтлэх нь одоо аяанда айгуу тийм тогтворгүй болж байгаа, тийм аюул авчрах гэж байгааг таамаглаж ерөөдөө христэн шишний талаар одоо маш олон шүүмжлэгийг их хурцтайгаар хурц байдлаар илэрхийлсэн хүмүүс бол Фридрих Ницше. За Ницше нь одоо христэн шишин биднийг одоо маш сул дорой өрөвдүүлдэг, өрөвдөлтэй амтан болгодог гэж үздэг. Одоо энэ дэлхий дээр өөр өөрийгөө бүтээхийн оронд зүгээр амьдралыг зүгээр л төр зургийн зогсоол мэт харж одоо үхснийхээ дараах ирээдүйн одоо диважинд найдлах төрүүлдэг. Тэгээд манайхны хувьд одоо өнөөгийн нийгэмд ерөнхийдөө нэг их ялгаа байхгүй байна. Ялангуяа одоо ийж хэдийн хүч, гандан, ян зүрийн сүнс, мохор сүсгт айгүй хитгдэлтэй. Энэ амьдралыг ерөнхийдөө нүцгэн гараараа бүтээх, тийм үнэнтэй нүур толгорох бол амар том хүн цэдаалхур маш хэцүү. Бид нарт ерөнхийдөө одоо зөвөр маргаашийнхаа хоолыг олох тиймэр төзөөлөлт айгүй чухал байдаг. Дээр нь амьдрал одоо тэр жигтэй зовлон тийм харахуй ойлгомжгүй ирээдүг өр дүрэн ерөөдөө энэ ачааг бурхандаа өрөөлнө гэж ерөөдөө өөрсдөө итгүүлэх нь бидний ерөөдөө амьхагийн шин чиглэлт гэж байгаа. Одоо би ихтэй мөрөгл юм уу одоо янз бүрийн зан үйлсийг үүсгэхгүй л тэдгээр зүйл нь одоо ирээдүйд тэр үүнд ажил хэрэгээ бүтээх урам зоригийг одоо хадгалдаг, сэтгэлийг нь ариусгадаг гэж болно. Я мөрөглөө үлдэх нь одоо сэтгэл санааны дэм байдаг гэж болно. А харин тэр зүйлтэй бүхнээ даатгаж одоо өөр өөрийнхөө хариуцлагаас холчиж сул дорой амьдрах л ерөөхдөө болохгүй гэж хэлж байгаа. За тэгээ буцаад Ницше руу гараа. За тэгээ Ницшегийн халбартай хамгийн одоо алдартай өгнөөтэй нэг бол одоо God is dead буюу бурхан өгсөн гэдэг энэ тунхаглал байдаг. За энэ бол ерөөхдөө айгуу тийм гашуудл анхааруулга тосломж ирсэн хашиграм байсан гэж хэлж болно. Оршгон утга учир ачаал бүгдл туулын зорилгыг тодорхойлоод байдаг. Битэр ер нь юу юм бэ? Дэлхий дээр зөв болон буруу гэдэг ойлголтыг тодорхойлоод байгаа бид нар хин юм бэ? Бид нар дээр яаж энэ өөрсдийн толгойн эргэм хаосан ачаал бүгдлөө нуруунд дээрээ үүрч явах вэ? Бид христийн бурханд итгэсэн 2000 жилийн итгэл үнэмшлээ алдахд сэтгэл зүйн хувьд бэлэн биш байгаа гэж ерөнхийдөө иймэртөө санаатай. За тэгээд жил өрх тосом энэхүү систем догонцортож эцэс нь одоо дараагийн 200-д норж ондохыг ерөнхийдөө Ницше таамгласан. Тэгээд энэ бас одоо Достоевскийгийн Крамазовын ахтус гэдэг өгүүлэлт гардаг шиг одоо тэрэнд хэлсэн шиг бурхан өгчсөн бол бүх үйлэрэг зөвшөөрөгдсөн гэсэн. За энэ бол бас жоохон аимшигтай хэрэгэлтэй. Тэгээ одоо ер нь гэгэрлийн үеийн одоо ардчлал, национализм, коммунизм, социализм, колонизм зэрэг үзлүүд нь ерөнхийдөө хүн төрөлхтний ирж байгаа хямралуудыг хойшлуулж байгаа хэрэг гэж Ницше боддог байсан юм. Тэгээд идеологууд нь ерөнхийдөө хоорондоо мөргөлдөж зөрчилдсөнөөр асуудал шийдэх гэсэн үндсэн зорилгоосоо илүүтэйгээр улам их дайн байлдаан цус урсгаж хүчирхийллийг дагуулах нь гарцаагүй гэж үздэг. Идеологууд болгон өөрсдөнгөө гэсэн ерөнхийдөө найдвартай байдаг.
тэд нар нь ерөнхийдөө хоорондоо зөрчилдөн. Хитлер одоо жишээ нь еврейчүүдийг устгаж агаад эволюцаараа илүү гэх тийм хүн төрөлхтнийг хэсгийг авч үлдэх зорилог найдлагатайсан. Совьет гүрэн нь одоо дэлхийг коммунизм нэрийн дор нэгтгэх зорилог тийм найдлагын дор хатан хөдөлгөө хийсэн. Нийтийн хувьд бол бид энэ идеологиудаас цааш найдлага гэдэг зүйлээс цааш үнэт зүйлсээс цааш тийм зүйлс рүү хувьсах хэрэгтэй гэж үздэг. Одоо сайн болон муу зүйлээс цааш буюу одоо beyond current evil гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө бидний хүрхийг хичээх хамгийн том зүйл бол Übermensch гэдэг ойлголт байдаг. Энэ нь ерөнхийдөө өөр өөрийгөө даван тулах гэсэн ойлголт. За тэгээд энэ ихтэй тусдаа дугаар болсон дээр баг. За энэ төстэй ойлголтуудыг Sartre-гийн өнцгөөс ярих юм бол ерөнхийдөө existence precedes essence гэдэг ойлголт байдаг. Энэ нь бол оршихуун мөн чанараас урьддаг гэсэн утгатай үг. Юуны түрүүнд одоо essence боёо мөн чанар гэж юу хэлээд байгааг ярил л да. Энэ нь ерөнхийдөө Aristotle Plato-гийн үеэс ярьж эхэлсэн юмсыг одоо харж ойлгодог байсан үзэл гэж хэлж болно. А тэдний хувьд бол юм солгын essence боёо мөн чанартай байдаг гэж үздэг. За тэр мөн чанараа сайн илэрхийлж чадах нь одоо оршихуун гол зорилго юм гэж үздэг. Жишээ нь одоо хутга гэдэг зүйл байвал энэ зүйл нь юмсыг сайн цусах, огтлох мөн чанартай, эссенстэй гэж үздэг. Тийм болохоор одоо тэр зүсэх, огтлох гэдэг үйлдэлээ маш сайн хийж чадчихвал энийг маш сайн утга, хутга гэж хэлж байгаа. Тэгээ энийг ерөөхдөө хутгагны утга учир гэж байгаа. За тэгэхээр эссенс гэдэг нь ямар төрлийн ойлголт байт юм бэ? За хүн ч гэсэн ялаагүй мөн чанартай, утга учиртай гэж үздэг байсан юм байна. Тийм болохоор одоо ихэнхдээ бас ерөнхийдөө энэ эссенс буюу мөн чанарыг ерөнхийдөө бурхнаас заяасан бидрийг төрхөөс өмнө заяасан гэж ойлгодог. Бурхан одоо бидрийг ийм хэлбэртэй, ийм дүрстэй бүтээгээд ийм байгаасаа гэсэн зоригтой бүтээсэн гэж боддог. А харин Сартрагийн хувьд бол энэ яг эсрэгээр. Сартрагийн хувьд одоо тийм дүр зураг одоо бурхны зурсан зураг гэж бол байхгүй. Ийм байх ёстой гэсэн зураг байхгүй. А харин бид хороо дэлхий дээр төрснөөхөө дараа л өөрийн тэр дүр зураг, эссенс, мөн чанар гэдэг зүйлсийг өөрсдөө бий болгож төрөвдөг. Оршихуун ерөнхийдөө мөн чанараас өрддөг гэсэн. Бид нар эхлээд оршдог, дараа нь мөн чанараа олдог. Тэгээ өөрийн мөн чанар утга учирыг бий болох нь бас маш хүнд даалгавар л та. Энд бол өөрөөс хүн болол өөр өөрийнхөө яруу найрагч. За ер нь одоо хүртэл ярьсныг бодход бол existentialist-уудын хувьд бол энэ хороо дэлхий дээр хороо дэлхий тэр жигтэй утга учиргүй мөн чанаргүй хий хоосон төрлийн үндэс сургүй одоо тийм газраас эхэлж байгаа гэсэн үг. Энэ одоо заримдаа бас харийн одоо харь гаргийн юм шиг танил биш юм шиг тийм авцалтаагүй мэдрэмжүүдээр илэрдэг. Бидрэ одоо харахууд юм тэмтэрч алхаж байгаа сохор хүн шиг л гэсэн үг. Тэгсэн мөртлөө бид нар л өөрсдөө өөр өөрсдийн тэр утга учирыг бий болох учиртай. Энэ бол existentialist-уудын эхэлж байгаа үндэс суурь дэлхийг яаж харж байгаа харах онцгийнх нь эхлэл гэж болно. Хов осон цагаан самбар цав цагаан самбар дээрээс чи өөр өөрийн утга учирыг сийлж эхэлж байгаа гэсэн үг. Үүнд хамаатай одоо хүмүүс болж төрсний нэгэн олчор шалтгаан үндсэн чанар болол эрхчлээ. За Сартрагийн хувьд facticity болон transcendence гэдэг ойлголтууд байдаг. За facticity гэдэг нь юмны фактлог өгөгдлөгийн шин чанарыг хэлж байгаа. Transcendence гэдэг нь нэг ясна тэр факт өгөгдлийн хилийг давж гарах transcend хийх чадвар бидний эрхчлөөг хэлж байгаа. За facticity нь Heidegger-ийн хувьд ерөнхийдөө одоо өөрийгөө хэрхэн байгааг олж нээх гэдэг бүтэц боёо befindlicht гэж хэлсэн. За эсвэл одоо ontic analysis-тай төстэй бид нар одоо ontic болон ontology-ийн analysis-ийн ялгааг өмнөх дугаар дээр гаргасан байна. За Kierkegaard-ийн хувьд бол энэ нь бас бидний материалог бий болоод одоо төгсгөлөг хязгаарлагдмал чанартай төстэй. За transcendence гэдэг нь Heidegger-ийн хувьд одоо өөрийн урт байх буюу тэр гурсан бүтцийн хоёр дахь бүтцэн болох
ойлгохгүй одоо өөрийгөө ирээдүйд проекцлох шин чанартай төстэй. Киркагардын хувьд бол хүний материалык биш сүнсэн хэсэг болоод одоо төвсөлгүй хязгааргүй чанарыг илэрхийлж байгаа. За фактисити гэдэг нь ерөнхийдөө гуравдагч итгээд миний тухай тодорхойлж болох янз бүрийн шин чанаруудыг хэлж болно. Одоо миний биеийн жин өндөр арсны өнгө, цосны төрөл, угсаа үндэс, итгэл үнэмшил, хүсэл, характер, зан чанар ер нь тэр жигтэй миний одоо түүхийгч хэлж болно. Ямар гэр бүлтэйсэн, хаан төрж өссөн, хийж үтээсэн зүйлүүд зэргүүдийг хэлж байгаа. Үндсэндээ миний намтар гэсэн үг. За үүнтэй холбоотойгоор бас thrownness буюу шидэгдэлт гэдэг хэлбэрийг бас Heidegger-тай дугаар дээр ярьсан. За энэ маань ерөнхийдөө бид нар энэ хорвоо дээр шидэгдэж ирсэн гэсэн үг. Анх төрөхдөө бид нар шидэгдэж ирсэн. Бид нар гинтл хором мөч бүрт өөрсдөө шидэгдэж ирсэн байгааг одоо олж нээдэг. Тэгээд энэ нь бол бидний оршихуун ерөнхийдөө үндсэн бүтцүүдийн нэг гэж хэлсэн байгаа. Энэ бас айгу одоо фактисититэй зүгээр баг зэрэг холбоотой санаа. За трансцендэнс гэдэг нь харин одоо ингэж фактисити өгөгдлөгт баригдахгүйгээр үнийг байнга трансцент хийж давж гарахыг өөрчлөхийг хэлж байгаа. Бид бүгд одоо хорон мөч бүртээ яг одоогийн би гэх зүйлээ орхиод ирээдүйд өөрсдийн боломжит гэсэн хувилбарлуугаа зүтгэчихэд хэдийгээр бид фактисити гэх өгөгдлөөр тодорхойлогдож байгаа ч гэсэн тэр өгөгдлийг трансцендэнсээр давж гарах одоо фактиситэйгээ ахин дахин тодорхойлж шинжлэх боломжтой гэсэн үг. Үүнийг бас ерөөдөө эссенс юм уу мөн чанар дээр болохолоос хүн гэдэг зүйл нь өөр өөр мөн чанар эссенсийг одоо анх оноогдож одоо одоогийн тийм бодолтой байгаа ч гэсэн хорон мөч бүртээ одоо үүнийг шинээр бий болгож байгаа гэсэн утгатай. За энэ нь бас оршихуйн мөн чанараас өртдөг гэсэн санаа. За бид энэ дэлхий дээр одоо төрснөөрөө өөрийгөө олж нээснээр л ерөөдөө юу хийх юу үнцэнтэй, юу утга учиртай, юу туйлын үнцэнтэй вэ гэдгийг өөрсдөө бий болгодог. За энэхүү хүний хоёр шин чанар болох одоо фактисити болон трансцендэнсийг тодорхойлсноор бид нар ерөөдөө Сартрегийн bad fit буюу муу үнэмшил гэдэг ойлголтын талаар ярьч олно. За муу үнэмшил гэдэг нь хүн фактисити юм уу трансцендэст аль нэг рүү хидэх туйлширч өөрийгөө итгүүлэхийг хэлж байгаа. Одоо үүнтэй төстэйгээр хүн өөрийн төгсөлөг хязгаарлагдмал чанартаа баригдах үедээ газар шорооны үүлд гацдаг гэж Киркегард хэлдэг. Үүнд одоо Сартрагийн зөөгчийн тухай жишээ авъя. Энэ бол нэлээд алдартай жишээ байдаг. За нэгэн зөөгч залуу өөрийгөө зөөгч гэж байн хэлдэг байг л дээ. Энэ бол түүний л амьдрал хувь тавилан. Тэр өөрөө өөртөө одоо ямар ч сонголт байгаагүй гэж итгүүлдэг. Өөрт нь мөнгө хэрэгтэй болохоор л тэр ажилдаа байх ёстой гэж итгүүлдэг. Ээж аав нь л мөнгө ол их нартэй ол гэсэн болохоор л хийдэг ажил. Зөөгч гэдэг одоо би хүнтэйгээ аль хэдийн нэгдэж уусаад буцаж гарах боломжгүй мэт боддог. Гэтэ энэ бол хотол зүйл. Хэдийгээр би одоо аав ээжтэй үгүй би зөөгч чадахгүй гэж гараад зүгтах маш хэцүүч гэсэн энэ гэхдээ боломжтой зүйл. Бидний ерөөсөө бүгд ирэх чөлөөтэй. Бидний бодож байгаагаас ч хамаагүй ирэх чөлөөтэй. За Сартре бидэн зүгээр л ерөнхийдөө өөрсдийн хэрэг ирэх чөлөөтэй байгааг тэрүүгээр нь л хүлийн зөвшөөрөөсө гэж боддог. Энэхүү факттай тулгарх бол маш хэцүү. Хэрвээ тэр нь үнэн бол бид амьдралаа тэр чигт нь хэрэггүй зүйл зарцуулж байснаа мэдчих магадгүй. Худал юм нь өнөшж ийснаа мэдчих магадгүй. Энэ олон жилийн туршид чи ирэх чөлөөтэй байсан мөртлөө өөр өөргөө хурч ирсэнэ мэднэ. Тэгээд эцээ эцэст тэр нь нэг л хүний буруу тэр бол чи. Яг үүндээ чи заавал инженер халбгүй, заавал хүн бүрт тал засах албгүй, заавал тим гэж хэлэх албгүй, чи зүгээр л үгүй гэж хэлээд яваад өгч болно. Чи алдар нэр амжилтын төлөө зүтгэх албгүй. Эдгээр нь бүгд л Heidegger-ийн хэлдэг одоо дасман буюу тед гих зүйлсийн хэлбэр. Эдгээр нь чиний биш бусад зүйлсийн нөлөөл гэж хэлж болно. Манайхан ер нь бас хүнд үгүй гэж хэлж чаддгүй. Айгу тийм хөлцөнгөө ард түмэлтэй. Айгу тийм нэрлэхүү. Бас ер нь их айгу тийм аймхаа
хэлхий гэснээ нэг хилдэггүй бас айгүй их тийм цаг уурын байдлаас хамаарат ч юм уу нэг тийм хашир хүмүүс бид нар бас одоо өөр өөрсдийн тархиар одоо өөр өөрсдийгөө бүтээх хэрэгтэй би тааж шийдвэр гаргах хэрэгтэй эрсдлийг өөр хэрэгтэй гэж би боддог. За энэ тухай өөрийнхөө тухай бас сайн бодоод үзээрэй. Өөрсдөө одоо ямар нэг чухал хэрэгтэй нандин гэсэн зүйлээ цаг гаргахгүй байгаа үед өдөрт хичнээн цагийг ямар ч хэрэггүй зүйлд зарцуулдаг хэрнээ би завгүй болохоор л ээж аваа хориод байгаа болохоор л Монгол бүтггүй хүмүүсээр дүүрсэн болохоор л гэх мэт одоо сонин сонин шалтгаанаар өөрийгөө хурдхаа болох хэрэгтэй. Энэ бол бас дасманы нэг хэлбэр гэж хэлж болно. Бидэнд одоо өөрийн гих зүйл бараг байхгүй бүхэл зүйл гаднаас өгөгдсөн гэж хэлж болно. Бусдын нөлөөлөлтгүй авснаа. Дээр нь энэ дээр нэмээд бүр өөр өөрийгөө хуурчдаг. Одоо яана нэр. Энэ нь одоо бидний өөрсдийнхөө чин үнэнээр амьдрахаас сэргилдэг. За энэ бүхэн нь фактисит руу одоо хэд туйшрахад гарч ирж байгаа жишээ. За одоо харин трансцендэнс руу туйшрсан туйшрсан жишээ авч үзье. За зөвхөн эрэгтэй хүмүүстэй л унтдаг нэг залууг авч үзье л дээ. Хэдийгээр одоо тэр одоогор зөвхөн эрэгтэй хүмүүстэй унтж байгаа ч гэсэн хүсэл хязгаарч зогсож олно гэж өөртөө хэлдэг. Ийм болохоор өөрийгөө ижил хүснэн биш гэж боддог. Энэ хүн одоо хэд трансцендэнс руу туйшрсанаар өөрийгөө юу ч хийж, юу ч болж чадах хүн гэж буруу ойлгодог. Тэгээ өөрийн фактиситиг үл тоодог. Киркегорд үүнийг бас хязгааргүй төгсөлгүй чанартай туйшрсанаар хүн төсөөл мөрөөдөлд автаж умбдаг гэж хэлсэн байдаг. А бас нөгөөтэйгөр тэр залуу бас шууд ижил хүстэн өөр юу ч биш гэж тодорхойлолтоор дүнч болохгүй. Энэ нь бол бас л төрөний фактиситид туйшрж байгаа хэлбэр. Тэгэхээр энэ хүн бол ерөнхийдөө энэ хоёр бол хоёулаа муу нөмслийн хэлбэр. Үүнтэй төстэйгээр бас одоо би тамхичин биш. Тамхинаас хизээч гарч чадна. Дараа 7 хоног гарна гэсээр аваа тамхинд орсон найзууд ч бас л муу нөмшлтэй автсан гэж хэлж болно. Бас энэтэй адилхан тамхич гэлтгүй бас би бол архичин биш. Арх хүсэл уухгүй чадна. Маргаашнаас болно гэж мянга хэлсэн хүмүүс ч бас зөндөл байдаг. Энэ муу нөмшил бол бидний эргэн тойронд хаа сайгүй хүн болгонд байдаг гэж би боддог. За бид бүгдл одоо өөрсдөө бас хотлоогоор төсөөлж мөрөөдөж явдаглах одоо би амарлаг энтерпренер хүн гэснээ ямар ч бизнес эхлэхгүй оролцдоггүй ажил хэрэг эхлүүлдэггүй зүгээр л инстаграм дээр коуч хэрэлдэг ч юм уу. Ергээд айгуу тийм мундаг хүмүүсээр дүрнэлтэй манайхан бол лаг тийм цэмбийсэн амарлаг лаг хувцалсан лаг юм идэж уудаг хүмүүс лаг ойлголтгүй ойлгогдохгүй өгнүүдээс амар хэрэгэлдэг хаанаа яадаг яадаг гэсэн ч нөө тийм лаг ийм юм хийн тийм юм хийм гэл амар том баасан хүмүүс нэг л их юм иддэг царай энийг чинь ингэдэг байхгүй юу эн чинь ийм байдаг штэ тэр ёсто мяа байна энэ төр гэл их сургуульд юм сурсан нэртэй ирэхэд юм хуулж бичиж диплом худалдаж авсан хүмүүс тэгээд олон талаа яриад л зүгээр хийсэн бүтээснээ л харуулах хэрэгтэй. Нэг л албан там тушаалтай, медальтай, лаглаг ромптой хүмүүс ажиллаа хийж мэдтгүй мөртлөө мэддэг царайлаад юу ч би болгосон юм, юу ч бүтээсэн юм бүү мэд. Нийгэм болоод ер нь хов хүнд тэгээд үнэхээр тийм хэрэгтэй зүйл би болгосон юм уу? Одоо ийм хүмүүсийг ингэж шүүмжил сууж байгаа над шиг одоо хүмүүс ч гэсэн нэг их ялгаагүй зүгээр гонгноол сууж идэг. Тэгэхээр бид нар бас өөр өөрсдийнхөө тухай бодох хэрэгтэй. Өөр өөрсдийнхөө урдхыг хийх хэрэгтэй баг. Бид нар одоо тэгээд эднийг хүлэн зөвшөрдөггүй сул дорой байгаагаа үнэн байж болох юм байна гэж юу гэдэг ир үн шиг хүлэн зөвшөөрхийн оронд улам олоосч таардаг. Доош нь ихгээр л үздэг байдаг. Илүү сөрхийн юм шиг харагдаад бүр юм зөхойд өгч юм уу. Тэг яаж ийж байгаад л энэ хүнийг няцаах дарах хэрэгтэй гэдэг. Тийм. Өөрийнхөө имиж авч үлдэхин тулд тэгж таардаг. Ерхэтээ бас ичмэр зүйл шүү. Бас асуудлыг шийдэх хамгийн ихний алхам бол тийм асуудал байгааг анзаарах юм. За тэгэхээр бид нар бүгдээрээ одоо муу үнэмшил амьдардаг. Үүнтэй төстөөр одоо Киркегор цохрол буюу диспер гэдэг ойлголтын тухай ярьдаг. Киркегортын хувьд бол хүн өөр өөрөөрөө байхын тулд цохролтой амьдардаг гэж хэлдэг. Үүнийг диспер гэж аа. За үүнийг зарим хүмүүс бас өөр өөрсдөө ч мэдхгүй тийм байнга цохролтой амьдардаг.
өвчний шимж тэмдэг нь илэрдэж байгаа ч гэсэн яг уг шалтгааныг нь хэлж мэддэггүй гэж ингэж зөвлөж олно. За энэ бол хамгийн анхны шат. За дараагийн шат нь хүм өөр өөрө байхыг хүсэхгүй гэж зөвхөрдөг. Энэ нь одоо муу нөмшлтэй төстэйгээр хүн өөр өөрийн нөөц олцоо жихэн уг хүнээс цогтаадаг. За тэгээ эцэст нь эцсийн шат нь бол ерөөдөө хүн өөр өөрө байх гэж хичээх явцтай бас зөвхөрдөг. За Сартрегийн хувьд өөрийн муу нөмшлийг давснаар одоо өөр өөрийгөө олж чин үнчээр амьдрах одоо нөөц олцоог бий болгодог. Энэ нэг ясанда фактисит болон трансценденс хоёроо тэнцвэртэй авч явахыг хэлж байгаа. Хүн хичнээн өгөгдөлтэй ч гэсэн тэрнээгээ давж өөрчлөх эрх чөлөөтэй. Фактууд одоо чамайг бүрэн тодорхойлох боломжгүй. Чи яг үндэ энэ ертөнцид одоо өөрийн бодож байгааг өөрөөрөө л эрх чөлөөтэй гэсэн. Бид хөвөн гэдэг утгаараа өөрсдийн үнэт зүйлсийг тодорхойлдог, утга учираа тодорхойлдог. Бусны бурхны тосломжгүйгээр үнийг хийдэг. Бид өөр өөрсдийн яруу найрагч гэсэн үг. Бид бүгд эрх чөлөөтэй байхаар хараагдсан гэж бас тэр хэлдэгтэй. Одоо бид бүгд нэг ясанда зовлонтой эрх чөлөөтэй. Бид хүснээрээ шувуу олоод нисч чадахгүй ч гэсэн өөр өөрсдийн хийдэг үнэлдэг зүйлсээ ахин дахин шинжилж тэрлүүгээ зүтгэх эрх чөлөөнд чөлөө бидэнд хангалттай байдаг. Ер нь existential хандлагын хувьд бид нар бүгдээрээ одоо амьдралынхаа туршид нэг бол ямар нэг зүйлийг хүлээн зөвшөөрөхгүй гэсэн хүлээсээр өөрсдөө хүлдэг. Нэг бол эрх чөлөөтэй дагалдаж ирж байгаа зовлон төгшөөрөөс цухтаж амьдардаг. За ер нь энэ хүртлэх одоо ярьсан зүйлийг бодож хэлэхэд бол бид нар энэ дэлхийдэр хоо хоосон самбар дээрээс эхлээд хоосон оргоо ертөнцийн утга учирыг бий болгож байгаа. Үүнийг хувь хүн субъектив дотоод ертөнцөөрөө шийднэ. Үүнд бид өөрсдийн эрх чөлөө гэдэг асуудалтай тулгардаг. Яг энэ мөчид бид өөрсдийн амьдралыг өөрчлөх гэсэн сонголттой энэ эрх чөлөөнөөс зугтж чадахгүй. Өөрийн эрх чөлөөг бүрэн дүүрэн хүлээн зөвшөөрөхийн золиос үр дагавар юу вэ? За энэнд бол Киркегард хариулахдаа anxiety буюу зовнил төгшөр гэж хэлдэг. За үүнийг хамгийн сайн дүрсэлсэн хүн бол угаасаа Киркегард баг хамгийн анхныхан ч хүн баг. Тэгээ Киркегардийн хувьд бол одоо зовнил төгшөр буюу anxiety-ийн онтологийн англилтад ордог. Оршихуун одоо угаасаа л уг үндсэндээ тийм зовнилтой гэсэн утгатай. За Киркегард нь зовнилыг одоо дүнаартал толгой эргэн байдлаар зөвлөсөн байдаг л та. Түүний хувьд зовнил гэдэг нь эрх чөлөөний дүнаартал гэсэн ийм алдартай өгдөг. За энэ нь яг юу гэсэн үг вэ? За түүний хэлсэн ишлэлээс авъя л та. Гүн харахуу хавцал руу доош харсан хүний толгой дүнаартдаг, эргэдэг. Үүний шалтгаан нь юу юм бол? Хэрвээ тэр хүн доош хараагүй байсан бол дүнаартахгүй. Иймээс зөвхөн гүн харахуу хавцалч биш тэр хүний харж байгаа нүднээс хамаарлалтай. Эрх чөлөөний гих энэ нүд нь хавцал руу өсөрч чадах өөрийн боломжит хувилбарыг олж харснараа өөр өөртөө гимших мэдрэмж төрдөг. Түүнийг түших тулах зүйл нь хязгаарлагдмал. Үүнээс үүдэж эрх чөлөөнд дүнаартдаг. Бидний сэтгэл зүй ийм эрх чөлөөнд барьцтай байж чадахгүй улмаас гимших болон зомлын хооронд гацдаг. Гимснэрэ зовнил anxiety үүсдэг. Anxiety зовнилтой болсноор гимшил үүсдэг. Зовнил гэдэг нь бид өөрөө өөрсдийгөө үгүй болох эрх чөлөөгөө бүрэн ойлгож, бүрэн хүлээн зөвшөөрөх чадваргүйгээс үүдэж байгаа механизм. Зовнилыг бас айдастай харьцуулж болно. Энэ хоёр маань төстэй. Айдас гэдэг зүйл нь ямар нэг аюулыг анхааралдаг. Эндээс одоо баага гарч ирээд чамаг дэлжижлт нь одоо алдагдтал яах болооч гэдэг юм уу? Одоо айдсын хувьд оноож заах зүйлсэд байдаг л та. Одоо саний жишээн дээр бол баг байдаг зүйл ээ. Харин зомлын хувьд бол тэр зүйл нь тодорхойгүй, фокусгүй байдаг. Энэ нь ямар нэг аюулыг анхаарууллаад байгаа хэрнээ яг юу гэдгийг нь хэлж чаддгүй. Яагаад гэвэл энэ нь одоо эрх чөлөөний гимшил, дүнаартал гэдэг ийм абстракт хийсвэр ойлголт учраас бид нарт амархан ойлгогдож баригддаггүй. За түрүүн эрх чөлөө нь өөрийгөө устгах чадвартай дүрцэн л да. За бүр цаашлбал бидний доторх нэг хэсэг бүр үүнийг хүсэж байгаа.
яг тэр хавцал руу өсрөхийг хүсэж байгаа ч гэж хэлдэг. Бидний дур хүслүүд бас хархуудалтай гэдгийг Киркегард сануулдаг. Одоо үүний практик илэрхийл бол self sabotage буюу өөрийгөө одоо ахин дахин хүчрхийлэх үйл ажиллагаа юм. Мэдсээрэж албаар одоо үхтлээ идэх, үхтлээ тоглох, үхтлээ уух, үхтлээ малсурах, хайртай хүнээ албаар янзыг нь үүсгэх зэргээр илэрдэг л дээ. Хийх эсгөөг нь мэдсээрэж хөтлөгддөг юм. Харахуу дур хүслийг self sabotage гэж байгаа. За бид эрхчлөөнөөс зүгтэрч чадахгүй ямар нэг зүйлийг эрхчлөө нь одоо бусад зүйлийг ямар нэг зүйлийг хийх эрхчлөө нь бусад зүйлийг хийхгүй байх эрхчлөөтэй давхар явдаг. Ямар нэг зүйлийн төлөө амьдрах эрхчлөө нь бас өөрийгөө алах үгүй хийх эрхчлөөтэй цуг ярагддаг. Сонголт хийхгүй байх гэдэг нь өөрөө сонголт. Эрхчлөөтэйгөө бүрэн мэдрэхгүйгээр тэрнээсээ зүгтэх гэдэг нь ч бас сонголт. Нилээ муу сонголт. Чи энэ үүрэг хариуцлагаасаа зүгтэрч чадахгүй. Хэрвээ чи зүгтэх юм уу дарж байгаа 70 хонсартаа репресс хийх гэж оролдвол энэ чинь улам л хортоогоор муухагаар буцаж гарч ирээд зөрүүлж чамааг хатгана. Бид асуудлаасаа зүгтаснаар өөрийгөө тайдгаруулах гэж хачаачин юмд донтдог. Өөрөө өөрийгөө хачаачин юмд итгүүлдэг. Хамгийн амар нь тэрийгэ хүлэн зөвшөрдөг. За гэхдээ бахан депрессийн ямар яриагаа дүүргээд яхав. Би мэдээж одоо чамаа депресд үлэх гэж энэ дугаарыг хийгээгүй. Одоо зомлын уг үндэст ерөөхдөө хоёрдмал дуал чанар байгаа. Зомлол гэдэг нь юмыг бүтээх эсвэл юмыг устгах хоёрдмал чанартай. Хүн юмыг бий олгох чадвартай болохоор л зомлол төрж байгаа. Боломжгүй байсан бол зомлол anxiety гэдэг зүйлийг мэдрэхгүй. Өөрийгөө бий болгох боломж нь заавал өөрийгөө бий болохгүй байх боломжтой. Давхар гарч ирдэг. Энэ нь үргэлж өөрийн хуучин дадал зуршил байгаа байдал хүүхэд наснаасаа хойш наалдж явсан зүйлүүдийг шатлалтайгаар устгахыг хэлж байгаа. Ингэснээрээ өөрийн шинэ хөлбөр, шинэ амьдралын хэм маягийг бий болгоно. Иймээс өөрийгөө бий болгох нь өөрийн эргэн тойрондох бусад зүйлүүд нөлөөнүүдийн эсрэг нэлээд ширүүнээр тэмцгийг илэрхийлнэ л дээ. Хэрвээ өөрийн энэ үүрэг хариуцлахаасаа зүгтэл өөрөө өөртөө гэмшил төрж сэтгэл гутралд автдаг. Энэ үүрэг хариуцлага бүрэн хүлээж авснараа хүн бас зовнил автдаг. Ер нь сэтгэл гутрал буюу зовнил гэдэг энэ хоёрын негийг л сонгох зүйл болж таарч байна л да. Тэгээ сэтгэл гутрал бол тогтолоос амьдралын ялагдал учраас зовнилыг сонгох хэрэгтэй. Хүн илүү бүтээлч бий болгох чадвартай байх тусмаа тэр хэмжээгээрээ маш их зовнилыг төгшөөрийг мэдэрдэг. Иймээс хэрэг зовнил тэр газартай нь төдий чинээгээр түүнд нөөц олтой нуугдж байгааг ойлгох хэрэгтэй. Хэрэг том юм хийж бүтээмээр байна. Тэр тусмаал тэр их зовнилыг мэдэрнэ гэсэн үг. Зовнилыг мэдэрнэ гэсэн үг. Өөрийн эрхчлөөний талаар сайн бодоод үз. Сайн мэдрээд үз. Бид бодож байгаагаас илүү их эрхчлөөтэй. Чи бүр юугч хийж туршиж оролдож үзнэ гэж боддоо. Ямар нэг нийгмийн болоод бусад хүн юу гэж бодох нь хамаарлаггүй үед чи хүссэн болгоноо туршиж үзэлтэй. Жохон гад юм уу итгэдэг гэж боддог зүйлээ хийж үзэлтэй. Чамааг доош татдаг зүйлүүдэд дунд хуруу өгөх хэрэгтэй. Тетраасаа зүгт. Энэ бүхэн чинь хүлээснээсээ соллогцсон, чөлөөлөгцсөн мэдрэмж. Чи шууд гараад дээшээ харж хөвтөд тэнгэрлөө ширтэж болно. Хүсэл. Хэдийгээр эрхчлөөн чамд зомнил төгшөрийг төрүүлэгч гэсэн үүнийг догтлол болж хуурах хэрэгтэй. Existential хандлага нь чамд бүх зүйл төлийн утга учиргүй учраас заавал амар serious хандах шаардлагагүй санаалдаг. Гараад шууд танихгүй үнтэй дэрээр байлдаад эхэллээ. Ямар хаваатай юм. Anxiety depression зэрэг нь угаасаа л амьдралын нэг хэсэг. Тэднээс зүгтах хэрэггүй. Өөрийн нэг хэсэг болгож уусах хэрэгтэй. Амьдрал угаасаа л тэр чигтээ ойлгомжгүй тодорхойгүй зүйлүүдээр зовлонгоор дүүрэн байдаг. Хүн болгон л тэгээд харахууд баримжаагаараа гараараа л тэмтэрч явна. Тэгтээ байнга юм өргөж унана. Ичмээр алдаа гаргах бол чамаа хүн гэдгийг л хэлтгэж байгаа. Бидний амьдралдаа маш их зовж, маш их толгой эргэж, маш их цөхөрж, маш их anxiety болон зомлолтой тулхарч, маш олон удаа хоосон харийн мэдрэмж төрдөг.
энэ нь амьдралд байдаг зүйл, амьдралын нэг хэсэг, хүний мөн чанар гэж existentialist-ууд уран яруугаар хүлээн зөвшөөрдөг юм. Ер нь чи үнэнчээр амьдрах гэж юу хэлэх вэ? Миний төрөнд дурсан амьдралын хов хоосон харийн мэдрэмж зэргийг өөртөө усгаж, нэгтгэж, илүү зоригтойгоор сурч амьдрахыг хэлнэ. Бүх зүйл тодорхойгүй, ойлгомжгүй, харийн бүр хөгэнэттэй байхыг ч хүлэн зөвшөөрнө. Ирхчлөөгөө бүрэн бүтнээр нь байгаагаар нь хүлэн зөвшөөрнө. Өөрөө өөрсдийн утга учир, үнэт зүйлсийг бий болгохыг шаардна. Энэ нь маш их зориг, өөртөөгөө тулж ажиллах хүч хөдөлмөрийг шаардна. Энэ нь бас зовнил буюу anxiety-г дагуулна. Үнний төлөө амьдрна. Үхэлтэйгээ нүүр тулна. Authentic чин үннийг хөдлөө зовж амьдрахыг хэлнэ. Өөрөө өөрийгөө маш сайн сонсохыг шаардна. Чин үнэн амьдрал үйл хөдлөлийг шаардна. Миний дуртай хэлдэг зүйл бол үйл хөдлөлгүйгээр энэ бүхэн зүгээр л оюун санааны гар хангалаа. Үйл хөдлөлч гэсэн ганцаараа дангаараа хангалтгүй. Энэ бол бүр дадал зуршил болох хэрэгтэй. Аристотлын хэлснээр дээдний сайн чанар нь нэг удаагийн үйлдэл биш, харин дадал зуршил юм. Ганц удаагийн үйлдэл чинь надад ерөөсөө огт хамаагүй. Чинж байх гэдэг нь ер хүнийхээ үүрэг хариуцлагаа биелүүлэх, хотхны дөрөн дээр байгаа үерхэл гэрэлтэй авч гарах, цаг хугацааны эрэхэд бий болсон нэг их анзарч байгаагүй асуудлуудаа шийдэх, хайртай охиноо илүү сайн сонсож дэргэдэх нь байх. Үр хүүхдийнхээ дэргэд сайн үлгэр дүрэлэн болж инээгээд юм уу, уйлаадгүйгээд эрэхтэн уцаа оролдож сагс үцгийнхаа оронд хүүхдээ илүү сайн сонсож анхаарал хандуулах. Мөн ер хүний урдаа тавьсан зорилго алсын харааныхаа төлөө хатуучтай, тууштай тэмцэх, жолоог гартаа атгах. Чин үнэнчээр амьдрах гэдэг нь өөрийгөө уучлахыг хэлнэ. Бид бүгд зүгээр л хүн юм хань байнга л алдаж унах шүү дээ. Тэр дундаа бүр ичмээр хорвоогоос далд ормоор байдлаар ч алдаа гаргана. Гашуудалд дагуулсан алдаанууд, амьдралыг чинь оронгоор нь эргүүлсэн алдаанууд, хүний амьдралыг сүрүүлсэн алдаанууд, өөрийн өчүүхэн хувиа ачаасан шунлаас болж хийсэн муухай зүйлүүд, өөрөө самарсан, замбраагүй сэтгэл зүй, балиар бохор хувийн сонирхол олон жилийн туршид далд ухамсарт дарж үлдгдсэн мэдрэмжүүд, өөрийн итгэж явдаг хөгийн бодлоодаасаа болж бусдыг өвтгсөн алдаанууд, бас нөгөө төгөр ингэж шангаа хүртэж байж ойлгох ёстой байсан ч юм шиг чамд итгэдэг бүхний өгсөн хүмүүсийг итгэлийг алдсан алдаанууд, эдгээрийг бүгдийг нь сэтгэл зүрхнээсээ сул тавьж өөрийгөө аргадаад энэ бүхэн өнгөрсөн гэдгийг хүлээн зөвшөөрөх. Чиний өөрийн доторх царай мота хэсэг чинь чамаар хүлээн зөвшөөрүүлэх гэж хашигран уулж байгаа. Түүн дээрээ очоод бүх зүйл зүгээрээ гэж хэлээд чанг тэрэд татгаруулах. Тэгснээр тэр зүйл чинь агарт дэгдэн ууснаар чиний нэг хэсэг болох болно. Чамайг илүү бүрэн бүтэн болох болно. Чамайг хүн болгоно. Чин үнэнч байх гэдэг нь өөрийгөө ч биш, бусдыг уучлахыг хэлнэ. Чамд муу зүйл хийсэн, чамайг тохуурхсан, дээрлэгсэн, дээрэмцэн бүх хүмүүсийг сул тавьж инэрэх. Бага багт чинь чамайг гимгүү цайлга нара энийгэд эрхлэх гээд гүгээд ирэхэд чинь үл тоосон хүмүүс. Түүний чиний сэн сэтгэлийг, чин сэтгэлийг хүлээж авч чадаагүй хүмүүс. Чамд талархдаггүй байсан хүмүүс. Чиний хайрыг ойлгодоггүй хүмүүс. Чамд хамгийн хэрэгтэй үед чинь хажууд чинь төшөг болж чадаагүй хүмүүс. Тэд ч гэсэн өөрсдийн асуудлуудтайгаа оролцоод л явж байгаа. Чин үнэнч байна гэдэг нь чиний дотор хүнийг сатааруулж хулгай хийдэг зүйлүүд үгүй гэж хэлж өөрөө байнга хотож явдаг, оролдохыг хүсдэг байсан зүйлээ оролдох. Энэ хэрэггүй PC тоглоом тоглох, Instagram, Facebook, YouTube, интернет зэргийг импульсараа авахж суудгаа болох. Шал хүртээлгүй, шалахгүй жижиг жижиг асуудлууд цаг энерги зарцуулахгүй байх. Сүүл нь тэгээд амар олон жилийг тэр нэг тэнэг юм санаа зовоод өнгөрөөч гисэн гэдгээ сүүл нь ухарахгүй байхын тулд багаса бодож явдаг зүйлээ хийх, өөрийн эрхгүй flow state-тэй орж эргэн тойрны мартаж эхлүүлдэг зүйлээ хийх, ганцаараа хийгээд сууж явахтаа хүртэл жаргалтай байдаг төрөл зүйл, ямар ямар зүйлс чамайг ийм болгож байгаа гэдгээ анзаараарай. Энэ бол чиний хүн төрлөختөнд хуваалцах бэлэг. Ядчил энийгээ мэдгүй юм аа гэхэд иймэрдүү чихт, иймэрдүү зүйл юм байна гэж туршиж үзэж тэрийг оролдож эхлэх хэрэгтэй.
Хэдийгээр чи тэр хүссэн газраа хизээч хүрэхгүй байж магад. Гэхдээ зүгээр харж мөрөөдөж сууснаас оролтож агаад өгсөнээр зүгээр суух нь аль хэдийн ил өхөл шүү дээ. Чин үнэнч байх гэдэг нь яг өөрийн хэрэгтэй л гэсэн зүйлтэй мөнгөө зарцуулах. Чиний урлагт хэрэг болох ном, дэвтэр үзэх цаас юу байд юм? Хэлбэр хөөж гүйл харагдах гэж хэрэгтэй хэрэггүй үнэтэй хувцсанд iPhone-д мөнгөө зарцуулахын орн өөр өөрийгөө хөгжүүлэх хөрөнгө оруулалт юм. Чин үнэнчээр амьдрах гэдэг нь хилээ гэж боддог мөртлөө зориг хүрдэггүй тэр зүйлээ хэлхий хэлнэ. Бити дуугүй болж байгаа хэл. Чи тэр үгээ хэлэхдээ сэтгэлийнхээ гүнээс маш тодор хашгирч хэлнэ. Хэлж байгаа зүйлээ үнэхээр сэтгэлээсээ хүсч хэлнэ. Би чамд хайртай, би чамаар бахархж байна, би чамда талархаж явдаг шүү. Чи миний хувьд хамгийн маш эрхэм нандин зүйл. Иймэр дуугнуудыг өөртөө хадгалаад өгөхөд хэтэрхий богинохон амьдрал. Одоо л гэдэг ганцхан цаг байгаа. Хизээч хэлэх боломжгүй байдаг тийм үуч гэж үгүй. Чи иймэр дуу боломжудаа нэг хачин жижиг жижиг шалтгаануудаас эсвэл өөрөө өөртөө хотлоо ярьж байгаад нэг ч гэлтгүй нэлийн одоо аль хэдийн алдсан. Сонсогдож байгаа шиг амархан биш л дээ. Чи яг сэтгэлийнхээ гүндэг сэтгэлийн хөдөлгөөнөө илэрхийлэх боломжтой тэр хорон мөчөд эсэргүүцэлтэй толгордог. Гэхдээ нүдэн анжаагаад л урагшаа алхаад зүгээр л хэлж өрхөн. Чүнч байх гэдэг нь амьдралынхаа амьдралаа өөрийнхөө рүү биш жолоог гарт атахгүй сул тавьж амьдрсныгаа хүлэн зөвшөөрхийг хэлнэ. Чи өөрөө ажил мэргэжлийн гэр бүлийн шахалтаар юм уу? Өндөр цалинтай болохоор эсвэл дажгүй сонсгдсон болохоор сонгосон. Чи ихэх зүйлээ гой харагдхын тулд хийдэг. Мэдээж хүний имиж, өнгө үзэмж, хинтэй найзлдаг зэргээ хэлбэр оруулж давсалж харуулах нь бусад хүмүүс таалагдах оролдлого. Ер нь өөрийнхөө бусдад харьцуулж тэр хүн гоё машинтай, гоё ортой, баян алдартай, амжилттай яваа гэдгээ болох. Айлын хүмүүсийг хар гэдэг мангар харьцуулт хууны ертөнцид огт хамаарлаа. Дунд хуруу өгөөд өөрөө өөрийнхөө бүтээлийг л төрөв. Бусад бүхнэр хүлэн зөвшөөрөх шаардлагагүй. Бүхэнд хүлэн зөвшөөрөгдөх хамгийн танил зүйл бол ямар ч зүгээр л энгийн нэг масаа амьдрал, жижиг асуудлууд, маргаашаа харж амьдрах, жижиг таашаал энэ тэнд олж толох. Өөрийнхөө хамгийн чин үнэнчээр мэдэрдэг тэр зүйлээ л хий. Аяндаа чамааг ойлгох, чамд талархах хүмүүс гарч ирнэ. Тэд нар ч чамд хэрэгтэй. Гэхдээ бид нар бүгдээрээ аль хэдийн үр өгөөжгүй дадал зуршлуудаа автаад өөрөө ч анзарах завгүй унбаж байгаа. Ядан юм болохоор яаж хурд юм мөнгө олох вэ? Яаж тэндээс мөлжөхөө гэдэг л юм бодогдно. Магадгүй ямар дадал зуршлыг эхлүүлэх вэ гэхээсээ илүү ямар дадал зуршлаасаа заавал ангиших ёстой вэ гэдээ тэндээс эхлэх нь зүгээр баг. Тэдрэгээ өөрт үр дүнтэй илүү чухал зуршлуудаар солих хэрэгтэй. Чи үнэнч байх гэдэг нь хариуцлагаа бүрэн хүлээх. Чиний эрхчлөө, чиний сонголт шийдвэрт нэг л зүйл нөлөөдөг. Тэр бол чи өөрөө. Чиний эцэг эх, засгийн газар, цаг агаар, дарга, найзууд зэрэг зүйлүүд чинь бүгд арын фон болж байгаагаараа л байна. Тэд нар хийдгээрэл хийн. Чи л харин ганцаараа яг одоо гар бие оролцоод үйл хөдлөл хийж эхэлж чадна. Ер нь үнэн ч байна гэдэг. Өөрийн өхлийг хүлэн зөвшөөрөхийг хэлнэ. Амьдрал богинохон гэдгийг хүлэн зөвшөөрөх. Бүр нэлээд богинохон гэдгийг. Яг одоо чи маш олон баялаг зүйлсийг мэдэрч байгаа. Яг одоо яг энэ мөчд. Одоо чиний харж байгаа зүйл, сонсогдж байгаа зүйл, хурж байгаа зүйл бүхэн маш их баялаг мэдрэмжүүд. Гэхдээ чи өөрийгөө энэ хороод мэдлэхээс өмнө ямар байсныг сандаа. Ямар ч мэдрэмж авахгүй, ямар ч өнгө авахгүй, дуу хоолой авахгүй, тийм түнр арахгүй. Цаг хугацаа орон зайч гэдэг зүйл байна. Чи ийм л газраас энэ дэлхийд төр мэдлэлж ирсэн. Чи алаг дэлхийд мэдлсэн анхны хорон мөчөдөө санаж байна уу? Тэгэл баахан юм болсоор байгаад өнөөдөр төрж ирсэн. Цаг хугацаа ямар их хурдан өнгөрснийг анзаараарай. Энэ өхний дараа чи анх ирсэн газар руугаа буцна. Чи унтахдаа хав арах уу, хоосон руу буцдаг шиг энэ удаа чи ахиж хизэж сэрэхгүй. Сүүл чи удаа. Энэ бүхэн ямар гонхтой болохыг анзаар. Чи энэ өчүүхэн богинохон цаг хугацаанд мэдэрсэн бүх зүйлсээ ахиж хизээч мэдрэхгүй. Чи ямар мэдрэмжүүдийг хамгийн их санах вэ?
чи өөрийн хайртай бүх хүмүүсээ орхиод одно. Чиний амьдралд тод үлдээсэн дурсамжууд, чиний энэ хорвоо дээр үлдээсэн жижигхэн улмар, ганц хоёр хүнд инэмсэглэл бэлэглээсэй гэж зөөлнөр хүсч бүтээсэн жижигхэн нандин зүйлс энхүү алаг дэлхий дээр хоцорно. Чиний бусад хүмүүст үлдээсэн инэмсэглэл бүр чинь нэлх хүүхдийн үнэр, чиний хурунаас чангатгах жижигхэн хуруунууд чамруу бүлцэн томнууд дээр гайхаа арах тэр гэмгүй инээд. Чи энэ амьдралд ийм аз жаргалыг мэдрэх ямар ч том гавья байгуулаагүй юм үнэндээ. Чи яхаж хизээч нар жаргахыг харахгүй, нар мандахыг харахгүй, долоон зөвлөн давлгааг сонсохгүй, долоон зөвлөн давлгааг мэдрэхгүй, зөвлөн салхи нүрийг чинь ахиж хизээч илбэхгүй, зүрх сэтгэлээсээ дуртай хөгжмөө ахиж хизээч сонсохгүй. Ээжийн чинь зөвлөн инэмсэглэл, хээрийн галуу нисэн үлүрэх газраас хүний хүү эрдэм өртлөө ирнэ гэж удаад анх удаа гадаад явчихсан бүч чинь, онгоцны бодол дээр чамааг анх удаа гадаад явуулахд өгч байсан гэр бүлийн чинь дулаан тэрэлт, чиний анх удаа аав болно гэдгээ олж мэдсэн тэр мөч, бивинийхээ төлөө юу ч ихээс буцахгүй нандин нөхөрл, найзуудтайгаа илэг хүчлөө инээж бивинийг шоглож тэнэг тэнэг юм хийж байсан үед, чиний анхны зөөлөн үнсэлд хамгийн анхны чинь болгсэйгс, хайртай хүнийхээ гараас атгах удаан тэрэлт мэдрэмж, хүүхдүүд тоглоомын талбай дээр зөнгөөрөө тоглоод жаргаж байгааг харж суух, чиний хүүхэд насны дурсамжууд, чиний өсөж дүрсэн тоглоомын талбай, танай гэр, чиний дуртай хоолнууд, чиний бүх золон зүтгүүрүүд, чиний орон дотроо хашгиран хөвтөж байхад бүх зүйл дийлдэшгүй мэт хүнд санагдаж амьдралд бараг л бууж өгөх гэж шахсан тэр мөчүүд яаж ийж байгаад л тэр үе давж үди төржээ. Энэ баялаг дэлхийг орхиод дотно. Сүүл чи одоо хоёр дахь шанс гэж байхгүй. Гэрэл унтарлаа. Үүр дунтрав. Энэ энгийн оршихуй ямар гайхалтай зүйл гэдгийг анзаар. Маш тод, маш баялаг оршихуй. Үхэл гэдэг нь ихтэй муу зүйл биш. Энэ бол амьдралын зам юм аа. Энэ чиний цорын ганц чанс. Чи энэгээрээ юу хийх вэ?